За энэ шударга өрсөлдөөний эрэгшлийн газар бас энэ 2023 онд бас энэ асуудлыг бас хэлж ирсэн юм аа. Тэжээлийн үн өндөр болчлоо. Гурилын үн одоо өндөр болчлоо. Энэ импортын татварын асуудал, энэ татварын асуудлаа нэг эргэж нэг харахгүй юм уу? Улсын хурлд энэ асуудлаа оруулж ирэхгүй юм уу гэдэг нь асуудлыг ирж ирсэн. Тэгээ нэг юм ингээд нэг зах зээлийнхэн журмаар явахгүй ингээд байхараа л нэг ийм асуудал үүсэж байгаа юм л да. Тэгээ нөө дотоодын үйлдвэрлэлээ дэмжинэ гэж бид нар нэг импортын татвар, босоо татвар одоо нэмдэг. Ингээд нэг монополь зах зээлийг бий болгодог. Нөгөө монополь зах зээл болгосон нэг эдийн үйлдвэрүүд нь хоорондоо өгсөн хуйлддаг, үнийн нэмдэг, дархан одоо байдал эдэлдэг гэд. Тэргээд энэ хиний нуруунд дээр ирж чинь ард иргэдийн нуруунд дээр л ирж байгаа шүү дээ. Тэгээ олон жил энэ асуудал ингээд эргэцсэн. Дэлхийн нийтээр л одоо энэ үл хөдлөнгийн үн унчаад байна. Тэгэхэд одоо манад барилгын үн ямар байна? Дэлхийн нийтээр одоо барилгын материалын үн унчаад байдаг. Манад одоо барилгын материалын үн, цементийн үн ямар байна? Метр квадратын үн ямар байна гэд. Манай энэ зах зээлийн тогтолцоо бол ер нь дэлхийн зах зээлийн тогтолцоогоос эсрэг юм уруу хамааралтай яваад байгаа байхгүй юу? Дэлхийн нийтээр бүх юмний үн унжахад манах эсрэгээр нь нэмэгдэж идэг, өсч идэг. Тэгээ бидний энэ гаргасан татврын тогтолцоо нөгөө дотоодын үйлдвэрлүүдэд дэмжинэ гээд ингээд ард иргэдэд маш хүнд байдалд оруулдаг ийм тогтолцоог л бид их олон жил хийж ирсэн юм билээ. Тэгээ цаашдаа бол бидний зах зээлийн зарчмаар л явуулах хэрэгтэй. Тэр цементэн дээр тогтоосон тэр өндөр татвараа одоо бид нар болох хэрэгтэй. Энэ одоо гурилын үйлдвэр гурил одоо гаднаас оруулж ирдэг, хэвэг оруулж ирдэг. Энэ импортын татвар болон бусад татврынхаа энэ асуудлыг эргэж хараад энийг одоо хөнгөлдөг бол хөнгөлөөд, тэгэлдэг бол тэглэх нь асуудлаа бол оруулж ирэх нь зөв асуудал. Ингэж ижил одоо бид нар энэ зах зээлийг энэ хүнд цаг үеийг л одоо авч туулна шүү дээ. Тэгэхээр би энэ оруулж ирсэн асуудлыг бол зөв гэж одоо харж байгаа. Цаашдаа бид нар энэ зах зээлийн нийгмээр явж энэ гадаа зах зээлээ дэмжиж гадаа зах зээлээ нээж өгөхгүй бол ингээд нэг гадаадаас нэг тусгаарлсан аль болохоор нэг гадаадын юм орж ирэхээр эзлэгдэн ч гэдг юм уу дотоодын үйлдвэрлэл одоо явахгүй байх ч гэдг юм уу дотоодын үйлдвэрлэл одоо хөгжихгүй байх ч гэдг юм уу ийм байдлаар асуудал хамтдаа бол болох хэрэгтэй юм байна. Үнэхээр цаашдаа бол дотоодын үйлдвэрлэл явна гэж бодож байгаа бол гадаадын үйлдвэрлэлтэй бид нар өрсөлдөж үнээрээ өрсөлдөж ижил энэ зах зээл дээр л одоо цаашдаа явна шүү дээ. Өнөөдөр одоо гамшиг болсон нь бол гамшиг болсон. Би бол одоо энэ төсвийн тодтоглыг бол цаашдаа хийгээд явах нь зөв болов уу гэж бодож байгаа. Төсөв дутагдахад нэг төсвийн тодтогл хийх ёстой. Үнэхээр гамшиг давагдчихгүй юм хүчин зүйл болоход бас төсвийн тодтогл хийдэг. Үнэхээр энэ малгүй улсын иргэдэг цаашдаа яах ёстой. Малчлуулах энэ хөдөлгөөнийг бид нар одооноос эхлүүлээд эхлүүлэх ёстой шүү дээ. Одоо бид нар энэ 4 сар байна, 5 сар байна. Энэ улсын хурал дээр энэ төсвийн тодтоглын асуудлыг яриад энэ малдгүй улсын иргэдийг судалгаагийн сайн гаргаж, тоо бүртгэлийн сайн хийгээд ингээд малчлуулахын ажлуудыг 8, 9 сард нь багтаагаад бид нар хийх ёстой шүү дээ. Хийх ёстой. Бүгдийг нь хий гэж байгаа юм биш шүү дээ. Үнэхээр одоо энэ цас цууданд нэрвэгцэн энэ айл өрхүүдийг бол бид одоо харж үзэх ёстой шүү дээ. Төрөл юм бол үнэхээр одоо үндсэн хуулийн дээр заасан мөч шүү. Мал бол төрийн хамгаалтанд байна л гэсэн. Малчд бол энийг л харж байгаа. Энд чи бүх нийтээрээ одоо ингээд бүгдээрээ мал авъя гэсэн юм байхгүй шүү. Үнэхээр энэ зас суданд нэрвэгцэн энэ аймаг сумын